Ийм бачгуур биш байсан уу наа. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ямар ч энэ хуулийн төслийг дэмжиж байгаа юм аа. Үйлдвэр технологи парк бол Монгол улсын эдийн засгийн том тулгуур болж экспортыг дэмжиж мөн одоо импортыг орлох том бололцоо боломж гэж харж байна. За дэлхийн жишгүүд энэ сайн жишг ч байна, муу жишг ч байна. Би нэг сайн жишг нь яригэж бодож байна. Вьетнамд бол 2002 онд ойролцоогоор 71 үйлдвэр технологи парк байсан. А тухайд Вьетнам улсын экспорт нь бол 16 тэрбум доллар. 21 онд Вьетнам улсад 575 үйлдвэр технологи парк байна. Экспорт нэмэгдээд 336 тэрбум доллар болсон. 21 дахин нэмэгдсэн. Энийхэн бараг 90% нь нөгөө нэг үйлдвэр технологийн паркийн үйл ажиллагааны цорд экспорт нэмэгдсэн. Тэгэхээр эргэж харахад болвол энэ амжилттай кейсэн талаар уншихад хамгийн зөв одоо амжилттай хүрд хит хитэн зарчмын зүйл байна. Нэгдүгээрт бол зорилго нь маш тодорхой байх хэвээр. Буруу жишээ бол Пакистанд судалгаа гарсан байлаа. Үйлдвэр технологийн паркууд нь ерөөсөө үйл ажиллагааны яваагүй амжилт нь хүрээгүй. Юу байг бол зорилго нь өөр. Нэг парк жишээлбэл бай технологи болон хүнд үйлдвэрийг зэрэг хөгжүүлэх тавьчихсан. Тэгээ энэ чинь хоорондоо зөрчилтөд ерөөсөө явдггүй байна. Хоёрдог нь бол дэд бүтцийн интеграцлт маш чухал. Ялангуяа олон улсын стандарт байх хэрэгтэй. За гуравт нь бол иргэцүүн болон татварын дэмжлэг бас том үүрэг оролтой. Дөрөвт нь бол ажиллах хүч зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр энэ зөв практикуд харж байгаа бол би Монголд бол хийх одоо бодлоцоо нь бол бүрэн нээлттэй байна. Ялангуяа одоо хүнд үйлдвэрийг манад одоо дэмжих экспорт нь гарах болоо бололцоотой. Ялангуяа одоо тэр ган төмөр айлуулах манад ч одоо кокс нөөс нэйн, жонш нэйн, молибдин байна. Төмрийн хөдөр нэйн. Тэгэхээр ч энэ бүхнийг одоо хий зөв үйлдвэрийн бариад технологийн авчираад тэгээ экспорт нь гаргаад импорт орлох болоо бүрэн бололцоотой. Асуулт байна, гурван асуулт байна л да. Эхний асуулт нь бол энэ хууль шин сэргэлтийн бодлого ялангуяа аж үйлдвэрийн сэргэлттэй хэр зэрэг нийцэж байгаа вэ гэж асуумаар байна. Жишээлбэл одоо алтан ширээт аль эсвэл шинэ ховд аж үйлдвэрийн парк гэх мэтлэн. Хоёрт нь өнөөдрийн байдлаар яг Монгол улсад хідэн аж үйлдвэрийн парк одоо бүртгэгдсэн үйл ажиллагаа явуулж байгаа бай. А гуравт нь тэг бүртгэгдсэн одоо үйл ажиллагаа явуулж алж үйлдвэрийн паркт яг хідэн төргөний хөрөнгө оруулалт орсон байгаа вэ нийтдээ. За баярлалаа. За хууль санаачил. За зочдыг танилцуулъя. Улсын хурлын гишүүн Даваа Жанцэнгийн сарын гэрлийн урилгаар хаан уул дүүргийн иргэдийн төлөөлөл Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За Улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс та бүхэнд эрүүлэнх сайн сайхныг хүсэрөө. Хамдууд толтуусууд байна гэж. За асуултанд сандгийн бямцэгт гишүүн хуйл санаачлах шаардлагатай. За Батчуургийн гишүүн маш одоо чухал мэдээлэл бас хэллээ, бас маш их унш судалтын байна, бас баярлалаа танд бас. Тэгээ сая бол үнэхээр яг тийм. Өнөөдөр дэлхийн нийтээр ингээд нэг цар тахлын болон бас энэ дайны нөхцөл байдлаас албалаад хямралтай байгаа. Энэ хямралтай энэ хүнд хэцүү цаг үед хамгийн одоо эдийн засгийн тогтвортой өсөх хандлагатай улс бол 2022 онд Вьетнам улс гарсан байна. Вьетнам улс. Яагаад Вьетнам ийм байна гэдээ үзэхэр ерөөсөө саяны одоо хэлж байгаа асуудал. Эдийн засгийг маш сайн төрөлжүүлж чадсан, энэ паркуудыг маш сайн хөгжүүлж чадсан. Энэ өнөөдрийн хямралаас гарахтай юм уу? Сайн хэллээ шүү дээ. Анх бол 71 парктай байсан, 16 тэрбум долларын одоо дотоодын бүтээгдэхүүнтэй бүтээгдэхүүн үйлдвэр байсан бол одоо 575 парктай болсон, 336 тэрбум гэж 20 дахин нэмэгдсэн. А энэ судалгаануудыг бас манай Улсын хурлын хамгийн газрын судалгааны газар бид бас гаргуулж хийлгэсэн юм аа. Тэгээд эндээс бас сайн жишээнүүдийг бас авсан юм аа. Яг таны хэлж байгаа тэр дэд үтсийн асуудлын төр дэмжиж өгөх хэрэгтэй юм байна. А татварын тэр бас хөнгөлөлт чөлөөлтийн асуудлыг бас төр дэмжиж өгөх хэрэгтэй юм байна. Тодорхой хэмжээг санхүүжилт их үсрэл дээр бас төр бас анхаарал тавих хэрэгтэй юм байна гэдэг тийм үү. Дээрээс нь одоо сая бас ярьж байгаа тэр эдийн засгийг төрөлжүүлэх паркуудыг төрөлжүүлэх. За мөн одоо бас ажил хүчний асуудал гэдгээр дээр асуудал бас бид анхаарах хэрэгтэй. А яг төрөлжилт ажил хүчний асуудал дээр бол үнэндээ засгийн газарт бас тодорхой ирэх нь байхаар
тэр тухай бид нөгөө шийтгэр хаана яаж байгуулах нь шийтгэр ийм байдлаар хуулийн төс тосгож өгсөн байгаа. За энэ паркууд байгуулагдсанаар үндсэндээ бол зөвхөн одоо хүнд үйлдвэрийн салбарт одоо 10 их найдын хөрөнгө оруулалт хийгдэнэ. За нийтдээ одоо жилдээ одоо тийм 10 их найдын одоо борлуулалтын орлого олдог болох ийм одоо тодорхой хэмжээний техникийн дэнсгийн судалгааг бол манай уулархай хүнд үйлдвэрийн яамд хийсэн байдаг. 10 их найдын. Өөрөөр хэлэх юм бол үндсэндээ манай төсвийн орлогоос давсан хэмжээний орлого энэ одоо аж үйлдвэрийн паркууд байгуулагдсанаар хүнд үйлдвэрийн паркууд байгуулагдсанаар олдог болох нэ. За үүнээс нэг удаадаа бид нэр тийм үү татврын хөнгөл одоо бол байхгүй төлөхгүй байгаа татвар юу вэ? Нэгч 11 парк өнөөдөр үйл ажиллагаа явуулж байгаа. 11 паркас 7 нь үлгэн салгын үйл ажиллагаа орон нутгийн тий. А 4 нь татан богцсон. А эндээс жил одоо улсын төсөвт төлж байгаа татвар хураамж байна өгөхөр нэг төрөгний татвар төлөсөн юм байхгүй байгаа. Нэг төрөгний. А хэрвээ энэ хууль батлагдсны дараа болвол нэг удаадаа ингээд татвараас шилжүүлэхэд байхгүй татвараас тийм үү? За шинээр яг ирээдүйд татвар авах шиг орлого татвар төлөн шүүгээд нэг удаа шилжүүлэх юм бол цаашдаа жилдээ жил болгон 480 тэрбум төгрөгийн одоо улсын төсөвт орлого оруулдаг болох нэ. Нэг удаадаа нэг 500 орчим тэрбум төгрөгийн чөлөөлт өгье. А цаашдаа бол жил болгон 500 орчим тэрбумын одоо төсөвт орлого нэмэгдэж ордог болох юм бололцоо байгаа маа. Тийм болохоо одоо юу гэдэг нь төрөн бас нөгөө цэрэн бонцгш одоо татвараас хөнгөлн чөлөөлнө гэдэг их одоо яас их татвар шилжүүлдэг юм шиг. Төлж байгаа татвар нэгч байхгүй байгаа. Тэ. Төлж байгаа нэг төрлийн татвар байхгүй байгаа юм. А тийм болохоор тэрийг тийм үү ирээдүйд ийм орлого олохын тулд өнөөдөр тодорхой хэмжээний тийм дэмжлэг төр үзүүлчихье. А тэгснээр дараад нь жил болгон улсын төсөв маань 500 тэрбум төгрөг нэмэгдэх бололцоотой болох юм байна гэдэг тооцоо гарсан. За шин сэргэлтийн бодлоготой хэрхэн уялдаж байна вэ гэж. А тэгэхээр Монгол улсын алсын хараа урт хугацааны хөгжлийн бодлогод 2001-2030 он хэрэгжих үйл ажиллагааны 4.2.14-т уулуурхаан ордыг ашиглалтанд оруулж өндөр технологийн хүнд үйлдвэрийн нүүрс хийм нүүрс эрчим хүч метан хий үйлдвэрлэх парк байгуулна. Хөгжлийн ирээдүйн суурин газарт бүс нутгийн онцлог нүүдлийн мал аж ахуй тулгуурлан хөдөө аж ахуйн үйлдвэр технологийн 33 парк байгуулахыг заасан байна. За Монгол улсын хөгжүүлэх 5 жилийн одоо үндсэн чиглэлд 21-25 хөгжүүлэх үндсэн чиглэлийн 8312-т малын гаралтай түүхэд боловсруулах экспортлох үйлдвэр технологийн парк байгуулж ажлын байр шинээр бий болгож малчтын орлого өсгөнө. 9-5-4-д дагуул хотуудад дэвшил технологи бүхий үйлдвэр технологийн паркуудыг байгуулж ажлын байрыг нэмэгдүүлнэ. За засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 3.2.16-д дараа хэлцүүлэгтэй харилцаа. За энэ Бачуур гүшүүн маш чухал асуудал болж байгаа шүү. Энийг ер нь одоо энэ үндэсний үйлдвэрлэл хөгжсөн улсууд л цар тахлынч тэр дайны ч гэсэн энэ хориг сад санкц зэрэг үед үнийн өсөлтгүй хамгийн тайв амгалан гэж хэлэх нэшээ ер нь хөгжиж эрсдлээс хамгаад өгдөг чадж байна гэж байгаа. Одоо нэг экспортын чиг урамжаатай үйлдвэрлэж гэсэн одоо ганцхан хараат хэдэн уулуур хамтдаг түнтэй. Тэгээ энэ үйлдвэрчлэлтийн асуудлыг л энэ үйлдвэр технологийн паркээр дамжуулж хөгжүүлдэг энэ тогтолцооны талаар ажлын хэсэг дээр бас Бачуур гүшүүн орж ажиллаад энэ дээр энэ үйлдвэрчлэлтийн бодлогын талаар нэг шинэ өнцгөр сайн боловсруулах хэрэгтэй. За одоо Нямагийн энх болт гүшүүн.